Янз янзтай заримдаа гаргаж байна. Хоёр мэгтэй орлого. Хараж өгч би мэл өгөхгүй. Эрэхтэй амрах ямар их сэтгэл вэ? Амрах ямар их сэтгэл вэ? Чиний үндсэн миг гэж харагдаж байгаа юм уу? Надад үндсэн мэг гэж байхгүй шүү дээ. Сэтгэл юм байна л та. Байхгүй. Болроо чи ер нь давхар барьчин гэж байх уу? Байхгүй. Ирж чаач. Аа ирж шүү. Ийшээ. Наашаа ийшээ ийшээ. Яа нааша. Энэ гол. Өө ийшээ зогсож байна. Микрофон зөөхгүй та нар өөрсдөө барьчихгүй. Доош манайха доош сууч сууч сууч. Доош за. За микрофон зөөхгүй гэж хэлсэн шүү дээ. За. За, за энийг авчих. За баярлалаа. Өө хинийх нь вэ? Та өөрсдөө барьчихгүй. Хэрхэн хандаад. За болцоо. Болцоо. За. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. За миний би лавгийн том нэвтрүүлэгт орж явах үедээ хууль дотоод хэргийн сайд инх хоёрын талаар бодоос одоо хандив нэрээр 500 мянган долларыг авсан. За тийм учраас би энэ асуудлыг одоо авилгалтай тэмцэх газарт өгч шалгуулнаа гэж хэлсэн тийм ээ. Тэгээ өнөөдөр би бас үзэгчдтэй, олон нийттэй огсон амлалтаа биелүүлэхээр авилгалтай тэмцэх газар дээр ирлээ. За авилгалтай тэмцэх газар дээр ирж байгаа надад нэг л зорилго байна. Тэр нь юу вэ гэхээр яг л энэ асуудлаар та бүхэн маань асуулт асуугаасай л гэж бодож энд ирж байгаа юм. Тэгэхгүй нөгөө бодиттой байдлыг бодит үннээс холдуулах гээд одоо нэг зүйл ярихлаар одоо илүү нэг тийм өөр агуулга руу хандуулах гэсэн ийм оролдлого бас их боллоо. Тийм учраас бодиттой зүйлийг бодиттой зүйлээр ярив. Бусад улс төрийн сэдвтэй холбоотой асуудал дээр ордонд олцож хэдүүлээ ярилцъя. Зөвхөн энэ асуудалтай асуулт асуугаарай гэж. За дээрэс намайг бас ярьж дуусны дараа та бүхэн маань асуулт асуучвал үзэж байгаа хүмүүст илүү хялбар байх болов уу гэж бодож байна. За өнөөдөр би 894 хуудсан юм материалыг дөрвөн бүлэгтэйгээр бэлдэж авилгалтай тэмцэх газар өгөх гэж байгаа. За нэгдүгээр бүлэг нь бол бодийн офтектой холбоотой асуудал. За хоёр дахь нь бол нүүрсний сонсголтой холбоотой материалууд. За гурав дахь нь бол инх хоёрын авилгалтай холбоотой одоо асуудал. За мөн одоо холбогдох гэрч болон за зарим нотлох баримтуудыг одоо энд давсархсан байж байгаа. За тэгээд дөрөвдүгээрт нь бол инх хоёртой холбоотой бусад авилгалын асуудал гэсэн. Ийм одоо дөрвөн бүлэг дээр хуваасан байгаа гэсэн. За тэгээ бүгдийг нь ярихлаар анхаарал харин учраас би зүгээр товч тоймлоод тодорхой зүйлүүдийг яриад ингээд материалаа өгчээ. Тэгээ мэдээж материал өгчөөд араас нь хэвлэл мэдээлэл олон нийт анхаарлаа хандуулах нь зүйтэй болов уу гэж бодож байна. За би ч өөрөө бас анхаарал хандуулнаа гэдгийг хэлье. За нүүрсний хулгай, нүүрсний сонсгол гэдэг зүйл хизээ эхэлсэн бэ? За та бүхэн санаж байгаа 2022 оны 10 дугаар сарын 26-ны өдөр улсын валютын нөөц 2.7 тэрбум болсон. За ингээд бид нар ханшаа алдсан. Тухайн үед эдийн засгийн хөгжлийн сайд Хөрлбаатар сайд болоод томилогдоод удаагүй байсан. За яагаад валютын нөөц багассан бэ гэдгийг бид нар 2022 оны 10 дугаар сарын 26-ны өдрийн засгийн газрын хуралдаан дээр 362 дугаар тогтоолыг одоо баталж олон нийтэд мэдээлэл одоо хийх энэ агуулгадаар засгийн газрын хуралдаан дээр ярьсан. Та бүхэн энийг санаж байгаа болов уу гэж бодож байна. За шалтгаан юу вэ гэхээр ерөөсөө Эрдэнэт 5-7-оос ачигдаж байгаа нүүрсний дийлэнх нь ерөөсөө бодийн офтек одоо гэрээтэй холбоотой ийм нүүрсийг гаргаад байна. Нэг үгээр хэлбэл нүүрсээ урьдчил зарцсан. Нүүрс зарагдаад экспорт гайлийн мэдээн дээр байгаад байгаа мөртлөө валют орж ирэхгүй байгаад байна. За энэ асуудал одоо юунд байна гэдэг ийм асуудал үүссэн. За ингээд Хөрлбаатар сайд маань бүлгүүдэд мэдээлэл хийсэн, олон нийтэд мэдээлэл хийсэн, тийм ээ. За 5 толгой дээр онц байдал тогтоосон. Ингээд зөндөө асуудлууд болсон. За ингээд засгийн газрын 362 дугаар тогтоолын хүрээнд Бод International Hotel компани төмөр зам барих одоо төсөв төрдөг. Эхлээд 600 сая ам доллар байжгаад үе шаттай нэмэгдээд гүйцэтгэлийн дүн нь бол 1.3 тэрбум ам доллар төрсөн. Хоёр дахин нэмэгдсэн гэсэн. Хоёр дахин нэмэгдсэн. За энэ шалтгаан за мөн үндэсний аюулгүй байдлын одоо зөвлөлөөр нууц гэрээ хийгээд за тэгээд тендер байхгүйгээр шууд гэрээ хийсэн энэ офтек гэрээтэй холбоотой үнийн ийм асуудлыг одоо төр хороо байгуулъя. Яг гэвэл бид нар өмнө нь хөгжлийн банкн дээр төр хороо байгуулад нэлээд амжилтанд хүрсэн. Тийм ээ, зээлүүд эргэж төлөгдөөд. За энэ ерөн зөв арга юм байна гэж үзсэн. За ингээд улсын их хурлын гишүүн Гамболд төр хороо байгуулад ахалсан. За ингээд Гамболд маань сүүл рүүгээ зүхтаагаад олтгой байсан. Манай Сүхбаатар Гамболд гэдэг эдэн нөхдүүд нүүрсний офтектэй буюу бодиттой холбоотой асуудлыг өөр зүйлд одоо анхаарлыг нь хандуулах ийм одоо оролдлогод улаан цан хийгдэж эхэлсэн. За ингээд миний би Б инх хоёрыг одоо энэ төр хороог ахлахын зүйтэй гэж үтсэн. Надад хоёр үндслэл байсан Б инх хоёрыг дэмжих. За нэгдүгээрт бол хөгжлийн банкны одоо сонсголыг бол их сайн зохион байгуулсан. За дээрэс нь мань хүн өөрөө одоо бас энэ шударга ёсны тэмцэлд хувь нэмэр болёо. Сэлэм жад баймаар байна. Илд бамбаа баймаар байна гэдэг ийм одоо байр суурь их олон удаа илэрхийлж ирсэн надаа. Тэгээ миний хувьд үүнд нь итгээд за энэ одоо асуудлыг чиний хувьд ахлахын зүйтэй байна. За гол нь энэ бодиттой холбоотой асуудлуудыг чи гаргаж ирж тавьж нэг үгээр хэлбэл энэний цаана авилгалын асуудал байна уугүй юу гэдгийг илчилж чадах уу гэсэн. Мань хүн чадна гэсэн. За ингээд улсын их хурлын 63 дугаар тогтоол батлагдсан. Ингээд нүүрсний сонсгол явж эхэлсэн. 9 өдрийн турш үргэлжилсэн. 9 өдрийн турш үргэлжилсэн. За харамсалтай нь ажиглал байсан. Бодитоор хоолоогоо шахаал сүртэй сүртэй зүйл яриад байгаа мөртлөө өнөөдрийн энэ одоо баримттай холбоотой нэг ч зүйлийг ярихгүйгээр за олон өөр зүйлүүд одоо ярьж гаад ингээд боддын офтекийн гэрээтэй холбоотой ямар ч асуудлыг улсын их хурлын тогтоолд огт оруулахгүйгээр дурдахгүйгээр за тэр ч бүүэл валютын нөөцтэй холбоотой засгийн газрынхаа тогтоолыг ишлэхгүйгээр дууссан. Энэ одоо та бүхэнд баримтаараа ингээд байж байгаа. За энэ бол Б инх хоёр эхэлсэн цэгээсээ сонсголын дунд маш их хэмжээнд өөрчлөгдсөнийг нотолж байгаа. За энэ улс төрийн шахалт дарамт байв уу? За аль эсвэл хувийн ашиг сонирхол байв уу гэдгийг би инх хоёроос тодруулж ирсэн тухайн үед. За тэгэхэд би инх хоёр бол надад бол улс төрийн шахалт байгаагүй. Гэхдээ би дээд төрөө бодож байна. Ерхий сайдаа уучлаарай гэж хэлээд мань хүн манай өрөөс гарсан. За тэр цагаас хойш яг инх хоёр өтрийн дунд бол бас үл ойлголцол үүссэн. Яг гэвэл миний хувьд итгэхээ болсон. За ингээд дахиж би хууль зүйн дотоод хэргийн сайдаар сонгуулийн ард бол аваагүй. Энийг бол та бүхэн мэдж байгаа. За ингээд бас мань хүн нөгөө сайд байхаараа юм дуурдгүй, сайд биш болохоор нэг дуурдаг хүмүүсийн нэг байгаа. За ингээд өнөөдөр бас улс төрийн үйл явц томилгоо цаг хугацаагаар учир тайлагдж байна. Улсын их хурлын гишүүн Б инх хоёр нь Бод International хувьцаат компани захирал Баясгалангаас хоёр хүний хамт байлдаж байгаа дөрвөлээ 500 мянган ам долларыг нэг удаа. За дээрээс нь 800 мянган ам долларыг дахин нэг удаа буюу нийт 1.3 сая ам долларыг бэлнээр авсан энэ асуудлуудыг надад одоо гэрчүүд за холбогдох бас баримттай хэлсэн. За энэ асуудлыг би гэрчүүдийнх нь одоо нэр болон мэдээлэлтэй өнөөдөр авилгалтай тэмцэх газар ингээд өгч байгаа юм. За дээрээс нь Б инх хоёр бол бод групптэй буюу голомттой өмнө нь ч маш их тийм одоо холбоотой байсан байна гэдэг ийм нотох баримтууд гарч ирсэн. За энийг бол би тухайн үед бас мэдэхгүй байсан. За энэ бол Дэмбэрэл Зэрэнгийн мөнх эрдэнэ засгийн газрын хэрэглэх газрын тэргүүн дэд даргаар томилогдсон өдрөөс одоо миний хувьд бол ажиллаж гисэн. За очоод мань хүн Голомт банкнд хуулийн зөвлөхөөр ажиллаж исэн мөнх эрдэнийн хувьд. За Ламсурангийн Отгон баяртай хамтарч за Солонг мөнх партнер хувьцаат компани болон Legal Link CBA хувьцаат компаниар дамжуулан таван толгой төмөр зам буюу Бод International-ийн энэ одоо тийм ээ 1.3 тэрбум ам долларын хуулийн гэрээний хуулийн ахлах зөвлөхөөр мань хүн ажилласан. Мөнх эрдэнэ. За ингээд таван толгой төмөр зам хувьцаат компани Бод International Group-ээс нийт үнийн дүнгээр 11 тэрбум төгрөгийг зөвлөх үйлчилгээ нэрээр авсан. Одоо дэд сайд мөнх эрднийг би яриад байна шүү дээ, тийм ээ. Дэд сайд. За ингээд мөнх эрдний хамгийн одоо ойрын найз нь бол инх хоёр. За энэ бол томилгоогоор ингээд нотлогдож байгаа. Тэргүүн дэд зандан шатарт Б инх хоёр тийм ээ одоо Мөнх Эрднийг томилуулсан. За, дараа нь хууль зүйн дотоод тэргийн одоо дэд сайдын албан тушаал гарангуут авсан. За, бие улсын газрын хэрэглэх газарт бас удаан ажилласан. Та бүхэн мэднэ. Нийтдээ одоо хэрэглэх газар ерхий сайдын одоо хугацааг тооцвол бас нэлээдгүй урт хугацаа. Тийм учраас миний хувьд бас мэдээллүүдийг авчилсан. Мөнх Эрдэнэ гэдэг нөхөр очисон цагаасаа эхлээд ерөөсөө л энэ бодиттой холбоотой гэрээнүүдийг устгах, за, Эрдэнэс таван толгойтой холбоотой цахим мэдээллийн санд өөрчлөлт оруулах, өөрийнхөө намтраас бодиттой холбоотой ажиллаж исэн хэсгийг хасах, за, мөн энэ Солонг энэ Мөнх Partners гэдэг өөрийнх нь CT сургуулийн 104 тоотод байгаа, одоо Сүхбаатар дүүрүүдээр байдаг. Энэ бүх хувьцаа эзэмшлээсээ татгалцсан. За, энэ бол ингээд дэд сайд бос одоо тэргуун дэд босныхын дараа болсон үйл явдлууд. Та бүхэн энийг нягтлаад харчихсан зүйлээ. Нэг үгээр л өөрөө энэ бодиттой холбоотой байгаа бүх нотлох баримтуудыг устгасан. За, сүүлд дэд сайд болоод тухайн үеийн буюу 2019 2021 оны замын цагдаа дээр байгаа камерын мэдээллүүдийг одоо устгах оролдлогыг хийж байгаа ийм мэдээллийг би авч байгаа. Тийм учраас энэ нөхрийг бол яаралтай одоо түтгэлзүүлж шалгахгүй бол энэ нотлох баримтуудыг одоо устгах ийм зорилгыг өөрийнхөө одоо өнөөдөр байгаа албан тушаалыг уруулан ашиглаж хийж байна гэдэг. За, ингээд Бод International хувьцаат компани Офтек гэрээ бид хэлсэн 600 сая ам доллар байжгаад 1.3 тэрбум ам доллар болон нэмэгдсэн. За, ингээд анхны гэрээ байгуулагдаад, анхны гэрээг болохоор одоо 5 толгой төмөр замын туузын дарга Мэргэн гэж хүний шийдвэрээр одоо энэ анхны 110 сая ам доллар шилжиж байгаа юм. 110 сая ам доллар Эрдэнэс одоо таван толгой Эрдэнэс Монголоос таван толгой төмөр зам руу, за, таван толгой төмөр замаас Бод International руу шилжиж байгаа. За, би дансныхын дугаарыг хэлье. 81 45 10 09 43 гэдэг таван толгой төмөр замын Голомт банкнд байрших данснаас Бод International хувьцаат компани Голомт банкнд байрших 81 54 10 09 35. За, энэ сүүлийнхэн данс бол устгагдсан. Гэхдээ энэ бол одоо цахим мэдээллүүд дээр бол ингээ үлдсэн байж байгаа. Энэ данс руу хийгээд ингээд валют арилжаа гэдэг нэртэй энэ гүйлгээ хийгдсэн. За, энэ гүйлгээг оройд нь бэлнээр гаргаж аваад хуваагаад, за, зарим мөнгийг нь хүүхдийн парк дээр, за, зарим мөнгийг олон нийтийн савнд, за, би бизнесийн нэр хүндэд нь халдахгүй гэдэг агуулгаар бас нэрийг нөлөөд явах энэ удаа. За, мөн зочид буудлуудад, за, мөн төрийн хамгаалттай төрийн тусгай хамгаалттай объектуудад энэхүү одоо гэрээ байгуулахад оролцсон улс төрчдөд энэ 110 сая ам долларыг хуваасан. Хувааж тараасан шөндөө. За, энийг туузын дарга Мэргэн мэдхийн дээр мэдж байгаа. За, энэс хойш маань хүн сэтгэл зүйн дарамтанд орсон. За, энэ агуулгуудаараа бас одоо надтай уулзах юм хүсэлтүүд тухайн үед бол бас зөндөө бас тавьж исэн. Тэгэхээр Мэргэний хувьд бол одоо бас үннээ хэлэх цаг болсон. Ягаад гэвэл энэ өөрийн чинь гарын үсгтэй ийм одоо гүйлгээ байж байгаа. За, энийг бас одоо авилгатай тэмцэх газар анхааралтай авах нь зүйтэй болов уу гэж бодож байна. За, гэхдээ энэ 110 сая ам доллараар бол тогтоогүй гэж үзэж байгаа. За, би түрүү дурдсан. За, энэс аюур сайхан жишээлбэл сая доллар авсан гэж би хэлсэн те. За, энийг бол би ингээд өнөөдөр бас энэ нотлох баримтуудын хамт аюур сайхныг өгч байгаа. За, дээрэс нь удахгүй ган үеиг гарч ирж одоо бас нэг тийм янз бүрийн мэдгдлүүд хийх байх. Эдгээр бол баг би тохироод орсон юм байна гэж бодож байгаа. Ягаад гэвэл хамгийн гол мэдээлэлтэй удаан жаргалыг газарчны гаргаа явуулсан. Тэгээд энэ чэнэс л нэлээдгүй хэмжээний одоо сая доллараар тооцогдох хэмжээний ийм гүйлгээ хийгджээ гэж. За, ингээд энэ схем нь үргэлжилж Голомтын одоо энэхүү Офтек нүүрс гарсан тоон тутмаас тодорхой одоо мөнгөн дүнг тохирч яг энэ схемээр одоо сүүлд ингэж үргэлжлүүлсэн байгаа юм. Үргэлжлүүлсэн байна. За, энэ нь бол багадаа 80-аас 100 сая одоо ам доллар одоо гарсан байх магадлалтай. За, тэр шахалт нь явж гаад, тийм ээ, одоо валютын нөөцөнд нөлөөлөх үз хүртэл хэмжээнд зөвхөн бодийн нүүрсийг гарга, бусад нүүрсийг хоёрдугаар тавь гэдэг ийм шахалт болж хувирсан. За, энийг нэлээд өргөн далаацтайгаар авилгатай тэмцэх газар одоо шударгаар шалгана гэдэгт бол итгэлтэй байгаа. За, ингээд инх хоёр сүүл рүүгээ энэ асуудал нь ингээд үр дүнтэй болоод Мөнх Эрдэнэтэй хамт одоо томоохон компаниуд дээр бол нэг өөрөлдөл хуулийг манипуляц хийж, сенсацийг сенсацаар дарж, сенсац гаргаж тавиад ард нь хахуул авдаг ийм одоо үндсэндээ ийм найз нөхдийн одоо ийм хуульчдын ийм одоо бүлэглэл маягийн ийм зүйл байгуулсан. За, тэрэн дотор Мөнх Эрдэнэ, За энэ Отгонбаяр гэж нөхөр байгаа. За мөн Ороно майнингтай хийх хилцээрт ч одоо энэ хуульчид бол оролцсон байна. 300 орчим сая төгрөгийн одоо гэрээ хийсэн. За та бүхэн маань судлаад үзээрэй. Би материалуудыг хасгалсан байж байгаа. За энэ үл юу вэ гэхээр Оронотой холбоотой асуудал хэрвээ энэ компанийг одоо дэмжихгүй бол акц нэ. Тийм ээ унгаана гэд. За энэ зүйлийг бол одоо нэр бүхий улс төрчдөд хэлсэн байгаа. Тэр хүмүүс гэрчийн мэдүүлэг өгнө гэдэгт бол итгэлтэй байна. За дээрэс нь инх хоёрын хувьд тусгай хяналтын хорооны даргын ажлыг одоо ингэ давхар хийгээд байгаа. Уг нь бол одоо хууль зүйн тэргийн сайд тэгээд бүх одоо хууль хяналтын байгууллагуудын дотоод төсөв буюу үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дотоод нууцтай холбоотой төсвийг мэддэг дэд хороог давхар хариуцаад яваад авах бол уг нь хуулиар хориотой. Гэхдээ инх хоёрт бол хууль гэж одоо байхгүй бас зөвхөн ард тал гэдэг зүйл байна. Тийм учраас хуучин нисдэг тэрэг буюу одоо би бас мэдээлэлтэй өмнө пост би хийсэн та бүхэн ажигласан баг. Арвдангийн болд гэж нөхрөөс одоо энэ их олон мэдээлэлтэй холбоотой лоббины төлөөс гэж үзэх юм уу? Арвдангийн болд гэж одоо нөхөртэй холбоотой хуучин нисдэг тэргийг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга одоо Бямж жаргал тэргүүтээ нөхдүүдтэй БНХ хоёр тохиролцож шинээр баримт бүрдүүлээд худалдаж авсан. За энийг та бүхэн ингээд хөөгд үтчүүл аяндаа орж ирнэ тийм ээ. Хэдэн онд гайлд орж ирсэн байна. Шин байх нь үгүй юу? Ямар үнэтэй байв? За тэгээ дундаас нь хэдэн төгрөг унгаав гэдэг. За энэ бол бас их ноцтой асуудал. За дээрээс нь цагдаагийн албан хаагчдын цалингийн үлдэгдлийг мань хүн Нямжуу гэдэг нөхөр рүү шилжүүлсэн. За Нямжуу маань одоо уяач манай Содбаатар даргын хамгийн ойрын найз тийм ээ. За ингээд 5 орчим тэр бом төгрөгийг аваад за ингээд одоо энэ тараалт бас хийгдсэн ийм одоо баримт би энийг би одоо хасаргаж байгаа. За ингээд автомашин орон сууц. За орон сууц энэ нүүрсний мөнгө хайцсан бэ гэдэг одоо эрэлт явна шүү дээ. Энд чинь 100 орчим сая доллар, 200 сая доллар гэдэг бол маш их хэмжээний мөнгө. За энэ их мөнгө бол юу вэ гэхээр орон сууц авсан байгаа маа. Тэгээд энэ бол одоо артистын аманд байна. Тэгээд энэ артистын аманд баригдаж байгаа одоо манай нөлөө бүхий одоо улс төрчдийн эзэмшиж байгаа энэ хувь эзэмшил дунд бас бэнк хоёр байна. За яг мэдээж нэрээрээ байхгүй тийм ээ нэрээрээ байхгүй. Гэхдээ одоо энэ асуудал за мөн одоо Land Cruiser 300 маркийн автомашиныг одоо энэ асуудлуудаас одоо авч хөрөнгө оруулалтын мэдүүлгэндээ тусахгүй одоо хүртэл унаа явж байгаа ийм асуудлууд байна. За тэр асуудал дээр одоо ялангуяа сайн орон сууцтай холбоотой асуудал буюу энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн энэ нисдэг тэрэг болон энэ нямжвтай холбоотой асуудлын араас бол одоо тэр юу гарч ирнэ? Land Cruiser машин гарч ирнэ. За энэ бол ингээд авилгатай тэмцэх газрын хийх ажлаа гэж үзэж байна. За ийм асуудлуудыг эмхтгээд дөрвөн бүлэгтэйгээр өнөөдөр миний би эрүүгийн хуулийн 22 дугаар зүйл заасан эрх мэдэл албан тушаалаа урвуулан ашиглах 22-ын 4 дугаар зүйл заасан нийтийн албан тушаалтан хахуул авах гэмт хэргийн шинжтэй үйлдэлийг шалгуулахаар Улсын их хурлын гишүүн Лусан намсрын оюун эрдэнэ миний би энэхүү гомдлыг гаргаж холбогдох баримтуудын хамт авилтаа тэмцэх газарт өнөөдөр хүлээлгэж өгч байна. За үүнтэй холбоотой асуултанд хариулъя. Акц хийх гээд дэмий би улс төрийн олон акцыг мэдсэн. Энэ янз бүрийн нөхдөөд бүгдээрээ бие биенээ танина. Тэгэхээр яг энэтэй холбоотой 3-аас 4 асуултанд хариулт аваад би орё. За Нэг баярлалаа. хоёрыг яг авсан гэдгийг тогтоос хөдөлшүүр нотлох баримт байгаа юу? За байгаа. Ягаад гэвэл 4 хүн байсан. 2 хүн гэрчилж байгаа. Аль аль гэрчүүдтэй нь би холбогдсон. За миний хувьд бас одоо гэрчийн мэдүүлэг өгнө. За шаардлагатай бас бичлэгүүд байгаа. За тэр бичлэгүүдийг авилгатай тэмцэх газар гэрчүүдтэй одоо бас холбоо тогтоож эрх зүйн хувьд одоо ямар байдлаар авах вэ гэдгийг одоо холбогдсны дараа тэр бичлэг бол гарах боломжтой. 2 цагийн одоо бүтэмжлэг байна. Атикусын 20 сая долларын юунд зарцуулсан юм бэ? Ричард Боули ойролцоогоор 3 орчим. За энэ сэд одоо за харин цаашаа за би дахиад хэлэхэд оюутлоготой холбоотой асуудал дээр зунжангаа шалгалаа. Нэг ч нотлох баримт байхгүй. За дахиад хэлэхэд энэ сэдвийг одоо бодиос битгий холбол. Би энэ талаар ордонд уулзаад тайлбарлая. Тийм учраас бодиттой л холбоотой асуудал дээрээ фокуслая. Тийм учраас би өнөөдөр ордноос гадна ирчээд байж байна. Энэ баримтуудыг өмнө нь яагаад тавьдаг вэ? Өмнө нь та бүхэн ажигласан бол би бодиттой холбоотой асуудлыг байнга тавьсан шүү дээ. Та хэд л ажиглаагүй. Байнга л энэ асуудлыг одоо нууцаас гаргах нь зүйтэй гэдэг акцыг хүртэл хийж ирсэн шүү дээ. Бодиттой холбоотой энэ асуудлаас болж ер нь олон улс төрчдөд би бас таагүй харилцаанд орсон шүү дээ. Нүүрсний жагсаал дээр хүртэл би энэ асуудлыг л бас одоо шаардж ирсэн. За, харамсалтай нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо тэр зөвлөмж буюу 0505 зөвлөмжийг ил гаргаагүй. За, дээрэс нь тухайн үед яг энэ одоо дансаар 110 сая доллар орсон. За, Б инх хоёр 500 800 мянгаар бодоос мөнгө авсан гэдгийг бол үндэ би мдээгүй. А энэ ингээд улс төрийн үйл явдал чинь бас ингээд томилгоо өрнөл гэдэг олон зүйлээр бас тайлагддаг юм байна. Нэг талдаа бас би их талархалтай байгаа. Ягаад гэвэл өөрөө өчиг тайлагдаж байгаа томилгоогоор. Жишээлбэл мөнх эрдэнэ гэж залууг тэргүүн дээр дарга дээр томилогдох хүртэл би таньдгүй байсан. Нэг залуучууд явж л байдаг байсан тийм ээ, одоо энэ тэндгүү гэж. Гэтэл энэ мөнх эрдэнэ гэж залуу бол одоо манай зам тээврийн яамны тухайн үеийн гэрээ хийжсэн хүмүүсийг хамгийн их дарамтлж байсан. Таван толгойд компани дээр бүр очиж сахиад суужгаад энэ бүх зүйлүүдийг одоо хамгийн их зохион байгуулсан гол гардан зохион байгуулагчид өөрөө манай БНХ хүрийн хамгийн дотны хамтран зүтгэгч байсныг би одоо л энэ холбогдох баримтуудаар нотолж байгаа. Тийм учраас одоо өөрөө их гөлөг төөрүүлнэ гэж ярьдаг. Мань хүн бол гөлөг төөрүүлж буюу хуульд манипуляц хийх замаар өөртөө одоо давуу байдал олгож авдаг юм арга ядарсан залтай улс төрч байна гэж миний хувьд бол дүгнж байгаа. За, тэгээд худал хурдан ч үнэн гүйцэгдэнэ. За, их баярлалаа. За.